Эй, за юу цаана. За өнөөдөр бол гэрэл зургийн аппаратны талаар бол багтын яри. За тэгээд миний ярьж байгаа яриа маань бол зөвхөн анхс чотны мэдлэг болох яриа байдаг байгаа. За тэгээд камер яагаад ямарыг нь бүтэн мэрэгжлийн ямарыг нь хагас мэрэгжлийн гэдэг яагаад тэгж нэрлэдэг усны хэвэл бол одоо энэний дараа мэддэг болно. За тэгээд аппаратны талаар ярихад бол бидний анх мэддэг байсан аппарат бол хасны аппарат гэдэг тийм планк гэдэг бид планк аваад планкон дээр зураг аваад 35 зурагтай байдаг хаа. Тэгээ 36 очлоо. Зураг авангуудаа зурган дээр ямар гарсан нь бол мэддэгдэхгүй. За тэгээд хизээ нэгэн өдөр мөнгөтэй үедээ ч юм уу эсвэл авсан зураг манд 36 кадр манд бүгд дуусны өндөр очиж угаалгаад угаалгасны хадараа тэр зураг авахад чинь сюрприз болдог тийм маш тийм гоё хүлээлттэй байдаг. Одоо бол юм бас шал ондоо болсон. Тэгээ дижитал хэлбэр руу шилжсэн. За тэгээд тэр хальсны аппаратны дараа бол дижитал аппарат гэдэг зүйл бол гарч ирсэн байгаа. За дижитал аппарат маань бол өөрөө би хамгийн анх дижитал аппаратыг 2002 онд бол хамгийн анх дижитал аппараттай танилцж байсан. За тэгээд тухайн үедээ бол дижитал аппаратыг хараад бол яг чинь бүх соёлын шокд бол шокнд орж ирсэн. Өмнө нь зураг авдаг зураг ямар гарсан нь бол мэдэх боломжгүй. Хэсэг хугацааны дараа угаалгаад бол мэддэг байсан бол зураг авсан тэр моментэнд надад ямар зураг гарсан нь шууд арын дэлгэцэн дээр маш гоё тод өнгөтэйгээр гарах нь бол гарахд бол надад үнэхээр яа шокнд орж исэн. Тэр бол миний камер шүү дээ. Манай найзын камераас би нэг өдөр гуйж авч исэн. Тэр үнэтэй камера надад өгч исэн. Тэр найзтай маш баярлалаа. За тэгээд дижитал аппаратны хувьд бол ийм байна. За дижитал аппарат бол өөрөө бол одоо бол зах зээлт бол нэг тийм амар хэрэгтэй биш тээ. Зөв миний хувьд харж байгаа өнцгөр бол бас хүмүүс л яаж харж байгааг мэдэхгүй. Гэхдээ влог бол бас ашигладаг байгаа. За дээрэс нь дижитал аппарат маань бол өөрөө бол маш сайн татдаг байгаа тий. Камера линз солих шаардлагагүй болохоор зарим хүмүүст аюу таалагддаг юм шиг үлээ. За тэгээ тэрний дараа нь бол тэрний дараа ч байхгүй. Ерөнхийд бол одоо бас залуучуудын дунд аюу их тренд болж байгаа аппарат маань бол Insta Mini гэдэг юм одоо аппарат байгаа. За энэ аппарат бол юугаар бол одоо залуус тийм дуртай болсон байг бол мэдээж эрэг бүх зүйл дижитал руу шилжсэн. За дижитал руу шилжчихлээр юу болдог вэ гэвэл бид нар бол мэдэн те компьютер дээр ном унших нэг яг номыг нь өөрийг нь бариад нэг унших хоёр бол миний хувьд бол ойлголтын хувьд ондоо байдаг байгаа. Яг номыг нь бариад унших бол надад арай илүү сэтгэл төрүүлдэг. Яг тэрнтэй адилхан гэрэл зураг гэдэг маань бид нар цагаан сараар ч юм уу те баяр наадмаар эсвэл ямар нэгэн байдлаар айлт өргөдөж очиод альбомыг үздэг. Альбомын үзлэр аягүй гоё дурсалтай байдаг. Ээж аванда очиод өөрсдийнхөө багийн альбомыг үзлэр маш гоё байдаг тий. Тэгэхээр одоо жишээ нь энэ аппарат маань бол авсан зургаа шууд бол хөвж гаргаж ирдэг болохоор мөн дээрэс нь өмнө маш боломжийн болохоор бол залуучууд бол маш их сонирхдаг, маш их авдаг байгаа. За тэг дээрэс нь авсан угаалгаа гараад ирсэн зураг нь бол томоор бол биш 4-3 хацаад ч юм тийм том хэмжээгээр бол биш. А зөвхөн одоо төвөвчөнд хийхээр хэмжээний гарч ирдэг дээр юм өдөө. За тэг шууд зураг авлаа шууд тэр нь бол цаас хэлбэрээр гараад ирдэг болохоор хүмүүс маш их юм гоё сэтгэл төрүүлдэг байгаа. За тэг энийг үзэж байгаа хүмүүс энийгээрээ 3-2-1 энийгээрээ. За одоо юу да боловсруулалт явагдаж байна. За одоо энэ дэс бол зураг маань гарч ирэх хэвээр. Тэгтээ зураг бол гарч ирэхгүй. А ягт бол надад цаас нь байхгүй. Энэ аппарат нэг жоохон темирх юм гэх юм бол цаас нь жоохон үнэтэй байдаг. Олдцол хангалттай. Цаас нь жоохон үнэтэй байдаг. Нэг зургийг угаалгаар гаргахад одоо багцаагаар отох юм бол 2000 төгрөг юм аа. Тэгээ тийм байдаг ба. Тэгтээ гэр бүлийн хэрэгцээнд, найз нөхдийн хэрэгцээнд тэр хайлаар ч юм авч яваа. Тэр дараадаа угаагаад гаргаад ирэхэд бол кичнээ гой зураг авснаас ч илүү гоё мэдрэмж бол төрүүлж чадна гэх хэрэгтэй болж байгаа юм. За тэгээд үндсэн яриандаа оръё. За тэгээд одоо бол миний бичлэг гэж байгаа камер нь бүтэн мэрэгжлийн камер байгаа. За камерыг төтөн бүтэн мэрэгжлийн хагас мэрэгжлийн гэдээ хоёр хуваадаг. Яагаад бүтэн мэрэгжлийн хагас мэрэгжлийн гэдээ хуваадаг вэ гэх юм бол камер дотор бол мэдээ сенсор байдаг байгаа. Өмнөх бичлэгэн дээр үзсэн бол линзээр дамжаад камерын дотор байгаа тэр сенсор тэр гэрэл буудаг байгаа. Энийг хэлбэл сенсор гэдэг дотор төсөөлье. За тэгвэл энэ дээр одоо линзээр дамжаа энэ дээр гэрэл буугаад тэр гэрлийг нь бид нэр гэрэл зураг болгоно. Одоо хардаг байгаа. Тэрийг нь бол гэрэл зураг гэж нэрлэдэг байгаа. За тэгвэл энэ сенсор маань одоо жишээ нь бүтэн мэрэгжлийн камеранд дэдэг сенсор дотор 3.5 мм гэдэг. Одоо их та нартаа анзаарсан бол full frame 3.5 мм гэж бичсэн байдаг. За 3.5 мм-тэй сенсор байдаг гэж болж байна. Энэ бол энийг 3.5 мм гэдэг тооцоолчих. Дотор төсөөлчих. За
Яагаад 3.5 мм вэ гэдэг бол тэр маш энгийн. Бидний нөгөө нэг өмнөх яриалгаа авах юм бол хагас мэрэгжлийн аагүй бидний нөгөө хальсны аппарат биш үү те. Хальсны аппарат нь маань өөрөө пилонк ашигладаг те. Бид хальс гэж нэрлэдэг байгаа. За тэр хальс маань бол өөрөө 35 мм тэй гэдэг. 35 мм тэй. Тэгээд одоо яг тэр пилонкны хэмжээтэй тэр хальсны хэмжээтэй яг тийм сенсор эмбоди дотор байгаа болохоор энийг бүтэн мэрэгжлийн аппарат гэж нэрлэж байгаа. А хагас мэрэгжлийн аппарат маань бол 35 мм биш. Яг тэр одоо сенсор яг тал хуваасан та тэнцэхээр. За одоо энийг хуваая. Камерны бодол дотор маань бол одоо яг юм бүтэн мэрэгжил дотор бол 35 мм юм сенсор гэдэг их юм том. А хагас мэрэгжлийн гэх юм бол яг тал нь буюу яг ийм тал сенсор гэдэг байна. За тэгээд тэрийг нь болохоор нэг нь бүтэн мэрэгжил, нэг нь хагас мэрэгжлийн аппарат гэж нэрлэдэг байгаа. За тэгээд бүтэн мэрэгжлийн аппарат маань бол хэрвээ бүтэн мэрэгжлийн аппаратаар зураг авах юм бол одоо жишээ нь хэдүүлээ дотор энэ зургийг одоо бүтэн мэрэгжлийн аппаратаар авлаа гэж бодъё. Яг энэ зургийг. За бүтэн мэрэгжлийн аппаратаар яг энэ зургийг авах тул яг энэ зураг бол ингэж гарч ирнэ. Яг адилхан нэг өнцгөөс, нэг зайнаас, нэг линзээр, нэг тохирхон дээр зураг авахд одоо жишээ нь бүтэн мэрэгжлийн аппаратаар зураг авахд ингэж гарч ирж байгаа гэж бодъё. За тэгвэл хагас мэрэгжлийн аппаратаар зураг авахд сенсор маань энэ шүү дээ. Энэ сенсор дээр бууж байгаа гэрлэлээр тэр зураг гарч ирнэ гэсэн үг. За тэгэхээр бид нар бол хагас мэрэгжлийн аппаратаар зураг авах юм бол ийм зураг гарах нэ. Яг адилхан хоёр хүн, яг адилхан зайнаас, яг адилхан нэг объектив зураг авлаа. Нэг нь бүтэн мэрэгжлийн аппараттай, нэг нь хагас мэрэгжлийн аппараттай. За тэгэхээр хэрвээ та бүтэн мэрэгжлийн аппараттай байсан бол та жишээ нь одоо энэ зургийг бодоод ингэ сайхан тэгээ ингээл юу гэдэг юм бүх юм байгалийн сайхан зургийг нартаа модтой уултаа устаа юу гэдэг тэгээ ингээд бүгднтэй нь авч тахад танд хагас мэрэгжлийн аппарат байвал уучлаарай энэ багхгүй. За хагас мэрэгжлийн аппаратаар тань зөвхөн ингэж л харах. Тэгээ ийм зург авч чадна гэсэн. Ердөө л энэ. Гэхдээ энэ бол асар том ялгаа. Энэ бол асар том ялгаа. Танд яг тал зураг хэрэгтэй юу? Тал гэдэг нь энэ зургийн хэмжээ бол яг адилхан нэг юм өнцгөөр гачирна. Эдгээр зурган дээр багтж байгаа тэр план, тэр зурган дээр багтж байгаа тэр өөрөө одоо тэр одоо хүний чи юм уу, байгалийн чи юм уу те, тэр машины чи юм уу дүрс маань өөрөө ингэж танд юм тал гарах нь л гэсэн үг. Хагас мэрэгжлийн аппарат, бүтэн мэрэгжлийн аппаратны ялгаа нь өдөөд. Яагаад тэгвэл хагас мэрэгжлийн аппарат, бүтэн мэрэгжлийн аппарат гэж хоёр аппарат гаргаж ирсэн. Хэн болгонд ингэж бүтэн мэрэгжлийн аппарат ингэж зургийг ингээ авлаа гэхэд бол ингээ бүтэн өнцгөр ингээ те байгаа бүхнийг одоо шин намайг одоо хагас мэрэгжлийн аппарат авлагт нь толгой шин ингээд авах гэж чинь те бүтэн мэрэгжлийн аппарат авлагт би ингээд чийс ингээд бүтнээр орж авах чийдэж гэдэг чинь те хүмүүс яагаад гэвэл хагас бүтнийг сонирхдаг бол мэдээж ирэх хүмүүсийн хэрэгцээ шаардлага хэрэглэнээс болж байгаа. Дээрэс нь хэм бол би гэрэл зураг сонирхдаг. Гэхдээ би уцаар зураг авах дурггүй. Утасны камер бол над шаардлага анхахгүй. Би камер амаран. Гэхдээ би камер аваад би тэргээр одоо мөнгө олохгүй. Тэргээр би бүр цаашгаа ингээ хобби болгоо ч юм уу бүр цаашгаа ингээ төгсөөч ч юм уу ингээд бүр ингээ явна гэсэн бодлого юмсэл хагас мэрэгжлийн аппарат авдаг байгаа. Бас мэдээж дээрээс нь тань ихтэвч чинь хэр цуцаан байна. Бас тэрнээс бол мэдээж шалтгаална яагаад гэвэл бүтэн мэрэгжлийн аппарат хагас мэрэгжлийн аппарат хоорондоо бол 30-40% үнийн ялгаатай байдаг байгаа. За ерөнхийдөө бол ойлгосон болоо гэж бодож байна. Маш энгийнээр тайлбарлалаа.